Гурван хавстай толинд шингэсэн гэрэл туяагийн сүнс нөхрийнхөө дараачин эхнэрийг хорложээ. Орос улсад үйлдвэрлэсэн гурван хавцтай босоо тол эд модонд орж байсан үе. Гутлын үйлдвэрт ажилтай амар сайхан гэгчээр 1983 оны намар үйлдвэрийнхээ чанар шалгагч гэрэл туяа бүсгүйтэй ханилаад удаагүй байлаа. Тиймээс тэрээр эхнэрээ ёстой л алган дээрээ бөмбөрүүлж байв. Гэтэл хайртай эхнэр нь түүнээс гурван хавцтай гоёмсог тол авч өгөхийг гуйхуулжээ. Эхнэртэй үйлийн өргүй хайртай амар сайхан ч цалин буугаагүй юу, зах дээрээс дамын үнээр 350 төгрөг төлөөд нөгөө хүслэн болсон талыг нь авч өгчээ. Гэрэл туяач бөөн баяр орсон ч гарсан ч толдоод л. Тэр байтугай толныхоо өмнө эргэлдсээр гэр орныхоо ажил албан ажил төрлөө хүртлээ хойш тавих төхөж байлаа. Тэгтэл гинэт харамсалтай юм болж нэг жилийн дараа гэрэл туяа хүнд өвчний улмаас нас нөхцсөн байна. Тэгэхдээ тэр эмчилгээ авахгүй нэлээн удаан гэртээ хэвдсэн бөгөөд өвчин зовлонтой хэдий ч өнөөх толныхоо өмнө суучгаад өдрөөс өдөртөө цонхийн царай алдаж буй өөрийгөө харан гунхирдаг байсан ажээ. Гэрэл туяаг нас барснаас хойш амар сайхан сэтгэлээр маш их унаж нэг хэсэгтээ ур удаараа явсан ч удалгүй ханд сүрэн гих бүсгүйтэй танилцсан. Дотонсож хэдэн сарын дараа гэртээ дагуулan иржээ. Тэгтэл тэр хоёр хамт амьдрах болсноос хойш ханд сүрэнгийн царай зүсэн цонхиж турж ицээд нэг л айц төгшөөртэй автсан амтан болоод хуурчхаж. Амар сайхан түүнээс учрыг асуухад тэр юу ч хэлэхгүй. Би зүгээрээ зүгээр зүгээр гэдэл байж. Гэтэл нэг шин ханд сүрэн амар сайхныг угд татан сэрээгээд чи тэрийг хараач гэд нөгөө тол руу заажээ. Амар сайхан юу ч ойлгосонгүй. Дэмэл ханд сүрэн аргадуул тэр айснаасаа болж бөмбөгөн чичрэн нүдэндээ нулимс цэлэгнүүлэн байж. Би чинь хэн талнаас айгаад байна. Шин дундын үлс намайг нэг юм сэрээчихдэг. Тэгээд сэрээд харахаар энэ толны өмнө нэг цонхийсэн царайтай хүүхэн суугаад хугархай самаар үсээ самнаад байх юм. Хаяа над руу эргэж хардаг. Нүд нь ямар амар гэж. Сая бүр босоод над руу ойртоод ирсэн гэж хэлжээ. Гэсэн чи амар сайхан түүний үгийг нэг их тоосон чгүй. Хар дарж зүудлээ үздэй гэдэл өнгөрч. Энэ өдрийн маргааш эхнэр нь хөдөө гэрлүүгээ хэд хоногор явлаа. Тэгээд удалгүй эргэж ирсэн чи амар сайхнад очихоос татгалзан тэр хоёр ажилчдын байранд хэдэн сар гэж жаргалтай нарахгүй өнгөрөөсөн байна. Тэгээд ханц сүрэнгэ төрөх төхөөд ирмэгц амар сайхнад буцаж иржээ. Тэгтэл ханц сүрэн урдын адил цонхийн царай зүс алдаж сүлдээ бүр эмнэлэг твджээ. Гэвч тэр удаан хугацаагаар эмнэлэг твдэж байгаад хөөхтэй дутуу дөрвөлээд хорвоог орхисон байна. Түүнийг нас барсны дараа амар сайхан бүр их сэтгэлээр унаж өөрийгөө азгүй тэнгэргүй гайхан амиа хорох төгсөн ч дутуу төрсөн ч гэсэн амьд үлдсэн үрээ бодоод твчин өнгөрсөн байв. Хүүн дутуу төрсөн ч гэлээ их л бие сайтай цаваа цолгон амтан байв. Амар сайхан 2 сар гэртээ хүүгээ эмнэлэгт байлгаад гэртээ авч ирсэн аж. Энэ үед түүний ээж нь хүүг нь харахаар хөдөөнөөс ирээд байлаа. Гэтэл хүүгээ гэртээ авч ирснээс хойш хүүн шин дундын үед цочид сэрээд учиргүй уйлан хайлж бүр цэлдэн хөхрөн татаж эхэлжээ. Имерхүү байдлаар хэд хонтол нэг өдөр ээж нь амар сайхан тандан. За хүү минь, танай гэр нэг л биш юм аа. Чи юу ч гэсэн юм үзэж хардаг хүн байвал авчраарай гэсэн байна. Ингээд амар сайхан хүн хараас асууж сургалж байгаад Наванжив гэдэг өвгөн ламыг гэртээ дагуулan иржээ. Тэгтэл чи өвгөн лам тэднийд орж ирэнгүүтэл танаа гэрт яа гаргагүй юм шүгэлчихсэн эд байна. Тэр л хүүгийн чинь ээжийг хорлоод одоо хүүг чинь хорлох гээд байна гэж хэлээд ном гүрэм тавьж эхэлтэл гэрийн хоморт байсан нөгөөх гурван хавцтай тол гинэт. Дуу чимээтэйгээр тасхийн хагарсан байна. Гэтэл толны арын хөндийгөөс амар сайхны анхны эхнэр гэрэл туяагийн хугархай сам хавчаар усны сэв зэрэг юмс гарч иржээ. Үүнийг харсан өвгөн лам тэр даруй тэдгээр зүйлийг аван гарч нэлээн хол газар аваачин шатааж устгажээ. Тэгээд нөгөө хагархаа толийг ч мөн газарт булуулж устгуулсан байна. Энэ өдрөөс хойш амар сайхны хүү уйлж бархирхаач болсон аж. Эндээс харуул талигаач бүсгүйн сүнс толиндоо хорогдоод амар сайхны дараачин эхнэр мөн хүүхдийг нь хорлож байсан бололтой. Тэгээд ч дэлхийн олон улс оронд янз бүрийн толиноос ихэд болгоомжилдог бөгөөд толинд элдв муу юмс шингэж үлддэг гэж ярьдаг. Тиймээс гэрэл туяа бүсгүй нас барахаасаа өмнө толиндоо хорогдон суудаг байснаас өвчин зовлонд нариугдсан царай төрхөн толинд нь нэвчин гэж. Тэр нь шөнийн харанхуйд биелээ олдог байсан байж болзошгүй юм. Хэрв танд манай бичлэг таалагдж байгаа бол subscribe дарж биднийг дэмжээрэй. Баярлалаа.